AI эрх авахад 20 доллар төлөх шаардлага боллоо. Та нар мэдсэн үү? Ухаалаг дата багц авахад AI Premium эрх дагалддаг болсныг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 22 500 төгрөгөөр 15 ГБ дата багц авахад Mobi AI Premium эрх дагалдана. Mobi AI Premium гэж юу вэ? Энэ бол OpenAI, Gemini, Perplexity зэрэг хиймэл оюуны хүчирхэг загваруудыг хослуулан ажилладаг Mobicom application дээрх AI юм. Өөрөөр хэлбэл хүссэн зургаа generate хийж болно. Энийг хар даа. А бас дуу хоолойгоор шууд харьцаж болно. Маргааш цаг агаар ямар байх вэ? Үг үсгийн алдаагаа засуулчиж болно. Mobi AI-г Mobicom application-аас гадна ноутбук, компьютероос ч ашиглаж болно. Яг одоо Mobicom application руугаа ороод Mobi AI эрхтэй дата багцуудаа аваарай. А бас энэ reel-ийг хэрэгтэй хүн рүүгээ явуулаад хадгалаад аваарай.